За хоёр зүйл тодруулъя. Нэгдэн энэ ирээдүйн өвс сангийн тухай хуульд өөрчлөлт оруулад ирээдүйн өвс сан гэдэг юм корпорац байгуулна гэж оруулж ирч байна тий. За одоо энэ сангийн үлдэгдэл ирээдүйн өвс санд 313 тэрбум төгрөгийн хоримтлал үүссэн байна гэж хэлж байгаа. 313. А гэтэл одоо хүний хөгжлийн сан ч нь бол маш их тийм алдагдaltaа өр үүссэн сан байгаад байна шүү дээ. Бараг үндсээр 1 их 80-ийн өрөө байгаа бох тийм үү? Төлцөө. Тэр энэ асуудлуудыг ер нь яаж шийдвэрлэж байгаа юм бэ гэж. За одоо тэгээ цаашдаа одоо энэ ирээдүйн өв санд хуримтлуулагдж байгаа энэ 313 тэрбум төгрөг. За цаашаа бол мэдээж нэмэгдэх байх. Тэгэхээр энэний менежментийн асуудлыг нэг олон улсын яг ийм хөрөнгө оруулалтын сангийн одоо засаглалын хэлбэрт оруулах гэж энийг бол дэмжиж байгаа. А гэхдээ биднэрт бол бас дотоодод яг энэ сангийн их үүсвэрийг ашиглаж болох маш их том хэрэгцээ байгаа байхгүй. Одоо шинэ ипотекийн зээл. Ипотекийн зээл. Жил бүхэн бид нэг 60 хүрэхгүй тэрбум төгрөгөөр л ипотекийн зээлийн их үсрэг шийдэдэг. А тэгэхдээ нөгөө талдаа ингээд ийм сангийн огт ашиглалтгүй гэж хэлж болохоор одоо 300 400 тэрбум төгрөгийн боломж байгаа гэдэг. Энэ ипотекийн зээлийн эргэн төлөлт, орон сууцны зээлийн эргэн төлөлт бол маш их өндөр эргэн төлөлт сайтай. Жил бүхэн 240-аас 260 тэрбум төгрөг тэр Монгол банкны юугаар ч төлөгдөд байдаг тийм сайн зээл юм байна шүү дээ. Одоо ерөөсөө бид нар энэ утаатаа урт удаа хугацаанд утаагаас салах арга бол ард иргэдэл орон сууцчлуулах асуудал байхгүй. Тэгэхээр дунд орлоготой иргэдэд зориулсан хямд төсөр орон сууцнуудын яг одоо санхүүжилх ин ипотекийн зээлийн их үүсвэрийн нэг найдвартай их үүсвэр бол би энэ ирээдүйн өв сангийн тухай сан дээр хуримтлагдж байгаа энэ мөнгө бол байж болох уу гэж би бодод. Тэр энэ чиглэлээр энэ та нарын одоо хийж байгаа тооцоо судалгаа зөв шийдлүүд олон улсын байгууллагуудаа ярилцж байгаа зүйлүүд нэгдүгürt байна уу гэж. За хоёрдугаарт нь бол энэ нөхөн төлөх нөгөө малчат хуваарь хөдлөмөр эрхлэгчдийн тэтгэврийн шимтгэлийн нөхөн төлөх тухай энэ хууль бол одоо энэ 20 оны 1 сарын 1-ээс хэрэгжих ёстой бид нар хойшлуулсан. За энэ хууль маань бол 17 онд батлагдаж гарсан хууль. За одоо та нарын оруулж ирж байгаа энэнгээр бол үндсэндээ хөдлөмрийн үйлсний доод хэмжээ гэхээр одоо 20 онд ч 420 сая төгрөг болж байна уу тийм ээ 420 сая. За энэнгээр тооцоохоор хэрэв 10 жил нөхөж авахч байгаа даатгуулагч малчин бол 5 сая төгрөг төлөх болж байгаа байхгүй 5 сая төгрөг төлөх болж байна. Энэ бол арай жаахан өндөр юм шүү. 5 сая төгрөг төлжөж одоо нийгмийн даатгалынхаа тасарсан 10 жилийг нөхөж авах. А гэтэл хууль нь батлагдахад бол 2017 онд хууль батлагдсан. А тэр үед бол хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ 270 мянга байсан баха. Би андуурэг бол 240 мянган төгрөг байсан баха. Тэгээ 240 мянган төгрөгөөр нь төлүүлэх одоо ийм боломж бол биднэрт байгаа шүү дээ. Мэдээж одоо юу гэдэг нь нийгмийн даатгалын сан дээр тодорхой ачааллууд ирнэ энийг ойлгож байна. А гэхдээ 20 оны хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ юу 420 мянган төгрөгөөр бодож энэ 10 жилийн нөхөж авахд 5 сая төгрөгөөр төлжөөж 10 жилийн нөхөж авах гэдэг бол яг өнөөдрийн байгаа энэ малчтын орлогын чадвар, хуурай хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн орлогын чадвар бол ямархуу байгаа гэдэг бид нар бүгд тэр мэдж байгаа шүү дээ. Зээлэл авна гэсэн үг шүү дээ. 5 сая төгрөгийн зээл авч ажил энэ 10 жилийн нөхөн тооцоолох л ийм асуудал болчиход байгаа юм. Тэр энийг арай нэг жаахан уян хатан хэлбэрээр одоо шийдэх юм бол цаа байхгүй. Бид нар 20 оны хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ гэдэг бол арай өндөр бас байгаа юм. Энэ хоёр төр би нэг тодруулга авмаар. Хүрлэн Батар сайд асуулт дөрвөлнө. За ирээдүйн өв сан дээр бол одоо 363 тэрбум төгрөг хоримтлагдсан байж байгаа. Яг өнөөдрийн байдлаар. А өмнө нөгөө хүний хөгжил сангийн 1.2 их 80 төгрөгийн өр байсан. 1.2 их 80 төгрөгийн өр. Энийг бид нар бүгднгийн буцааж төлөөд энэ 19 ондоос хойш анх удаагийн хоримтлал бий болж ирсэн. Төсөв үргэлжлэхэд 313 тэрбум төгрөг байсан. Одоо яг өнөөдрийн байдлаар 363 тэрбум төгрөгийн санд хоримтлагдчихад байна. Энэ мөнгийг дотооддоо оруулах нь хуулиар хориот юм. Яагаад вэ гэхээр нөгөө баялгийн хараал гэдээ байдаг шүү дээ. Түүнээс зайсхийхин тулд энэ мөнгийг зөвхөн гадаадад хамгийн эрсдэлгүй урт хугацааны үнэт цаасан дээр одоо хөрөнгө оруулах ийм хууль эрх зүйн орчинтэй. Тэгээд 2030 он хүртэл бол эндээс нэг төрийн авч зарцуулах одоо боломж үү. Энэ ч зөв. Би бол Монгол улсыг нэг 10 тэрбум долларын нэг ирээдүйн үе санта нөөцтэй болдог. Тэр нь бүх ард түмнийхээ
ирээдүйн хэрэгцээнд нь зарцуулагдаа явуудаг улс орныхаа хөгжилтэй хувь нэмрээ оруулах явах нь зөв гэж үзэж байна. Тийм учраас энийг 2030 он хүртэл хинч гарах хүрэхгүйгээр энийг явуулмаар байгаа юм. А одоо болохоор бидний оруулж ирж байгаа зүйл нь юу гэхээр 2030 он хүртэл оноос зарцуулагдах энэ дээр одоо корпорац байгуулна гэдгийг хуулинд оруулсан байхгүй. Энэ нэг олон улсын сонгодог загвар мөн үг л мөн. Гэтэл корпорац гэхэр чинь тэн чинь ингээд удирдах зөвлөл ажилтны судалгаа гэдэг нөгөө ирээдүйн үе сангийнхаа мөнгөний нитэд эхэлчих магадгүй гэж болгоомжлоод бид нар мөнгөө тэнд хоримтлуулъя. А гаднаас тэр урт хугацаатай үн цаас худалдаж авах ажиллагааг бол амархан хийж болно. Корпорацтай корпорацгүй олон улсын банк санхүүгийн байгууллагатай хамтраад хийчих боломжтой. Тухайлбал Дэлхийн банкны ажууд яг ийм санг удирддаг ийм байгуул байгаа. Тэр үнтэй баг хэмжээгээрээ яриад тэднийг бас шилжүүлээ тэндээрээ дамжуулаад аваад байх бүрэн боломжтой. Тэгэхээр корпорац гэдэг том бүтэц бий болгох хэрэггүй гэсэн агуулгаараа энэгээ болоод мөнгө нугаас ороод ирнэ гадаад байршуулах замаар явъя гэсэн мөнгөө химнсэн ийм л зүйл. Тэгэд энэ хугацаанд тэнд ажиллах хүмүүсөөс сурах чи гэдэг ийм зүйл явж байгаа. За дараагийн нэг асуудал нь энэ малчин хуварын хөдөлмөр эрхлэгчдийн тэтгэврийн шимтгэлийг нөхөн төлүүлэх тухай бол 5 сая төгрөг төлөөд жилд 3 сая төгрөг авах юм. Тэгэхээр 10 жилээр тооцоор 30 сая төгрөг авах байхгүй тэр хүн. 5 сая төгрөг төлөөд 30 сая. 3.4 бол 34 сая төгрөг авна. Тэгэхээр бид нар яг энэ дээрээ бол яг нэг үйлхэд бол энэ засгийн газрын бодож байгаагаар оруулахгүй оруулаад дэмжиж өгөөч гэж хэлж байгаа юм. Яагаад вэ гэхээр нэг удаа төлөхдөө хөтөлбөрийн хөлсний хэмжээгээр нэг л удаа төлнө. Авах нь байнгын жил болгон авч явах байхгүй. Тэгээд бидний тооцоогоор бол нэг жил болгон энэ дээрээс бидэн дээр төсөв дээр нэмж ирж байгаа. Иймийн даатгалын сан дээр нэмж ирж байгаа дарамт нь 120 тэрбум төгрөг ойролцоогоор. 120 тэрбум төгрөгийн нэмэлт ачаал авч байгаа байхгүй. Тийм учраас бид нар энэ мөнгийг буулгах боломж бол үнэхээр алгаа л гэдэг хэлмээр байна. Хэдүүлээ шийдвэр гаргах эдийн засгийн бас үндэслэл тооцоог харж яж гаргамаар л байна. 3.2 сая биш үү? 267 мянган төгрөг чинь 3.2 сая. За Бадманы мөгийн Батэрдэн гүшүү асуулт.